Бясалгахдаа миний зааврыг хүртэл хэт анхааралтай сонсохгүй. Юу ч вэ? Өө, сонсож чадсангүй. Ингүүл бясалгалаа сүйтгэж орхино. Миний зааврыг хэт анхааралтай сонсох гэж өөртөө төвөг удахгүй. Анхаарлаа хэт хандуулахад бид чангардаг. Заавар өөрөө л урсаг. Та тайвшир. Ойлгож байна уу? Энэ бол бясалгах түлхүүр. Учир нь бидний сэтгэл ингэж баригдаж төгшсөн байдаг. Бидний хийх зүйл бол зүгээр л тайвшрах. Өөрөө л цэцэглэг. Бид юунаас зуурдаг вэ гэхээр энэ шалхгууд, тэр юу гэсэн, энэ эмэгтэйгийн хэлсэн юу болсон бэ? Бид хэр ихийг алдах бол, хэр ашигтай байх бол, эдгээр өчүүхэн зүйлс бидний толгойг бөглөж орхидог. Алив дээ, сэрэлтэй. Өөртөө хэл: "Алив дээ, энэ бие чинь ч үхэж өгөө болно. Бүхнээ орхих болно. Алив" гээд сулал. Суллах нь хамгийн чухал. Надад үнэхээр хайртай дээд хүч би тэр бүгдэд санаа тавина гээд сул орхи.